Ultrasonic компани 2001 онд эрчим хүчний салбарт хэмжүүр, тоолуур нийлүүлэх зорилготойгоор байгуулагдаж, хэрэглэгчдэд хамгийн анх Siemens фирмийн ультра хийт цул металл хийцтэй хэт авианы зарчим дээр ажилладаг дэлхийн хэмжээний цорын ганц дулааны тоолуурыг Монголын зах зээлд зориулан Монгол нүүр бичлэгтэйгээр үйлдвэрлүүлж албан ёсоор нийлүүлсэн нь өдгөө манай орны зах зээлд нэр хүнд найдвартай ажиллагаагаараа тэргүүлж байна. За, тухайн үед бол 2001 оны үед бол манайд бол эрчим хүчний хэмжих хэрэгслийг ерөөсөө ойлгодоггүй. Голцуухан одоо задгайгаар тооцдог ийм шийдэлтэй байсан болвол бүх хэрэглэгч нар одоо уураас дулаан цахилгаанаа хэмжүүрээр тооцдог энэ л одоо арга аргачлалыг нэвтрүүлсэн явдал манай хамгийн одоо бизнесийн гараа байсан юм аа. Өнөөдөр бидний үйл ажиллагааны цар хүрээ өргөжин тэлж, хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн маш олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг багтааж байна. Төвлөрсөн дулаан хангамжийн ялтсан бойлерын систем, халаалт, цэвэр ус, галын спринклер системийн турба хоолойн систем, цахилгаан халаалт, халуун усны систем, амины орон сууцны халаалтын систем, төвлөрсөн бус суурин газарт зориулагдсан цэвэрлэх төхөөрөмж, цэвэрлэх байгууламжийн шийдэл, цахилгаан дулаан усны хэмжил тооцооны систем, цахилгаан дамжуулах сүлжээний хяналтын автоматжуулсан систем зэрэг болно. Хамтран ажилладаг түншүүд. Ультрасоник компани нь Баруун Европын тэр тусмаа Холбооны Бүгд Найрамдах Герман Улс, Швейцар зэрэг улс орны дэлхийд тэргүүлэгч фирмүүдийн албан ёсны дистрибьютороор олон жилийн турш хариуцлагатайгаар хамтран ажиллаж байна. PPR полипропилен шугам хоолой үйлдвэрлэгч Aquatherm фирм, халаалтын болон хэрэгцээний халуун усны тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг Stiebel Eltron фирм. Эрчим хүчний хэмжих хэрэгсэл, дулааны болон цахилгааны тоолуур үйлдвэрлэгч Landis+Gyr EMH фирмүүд. Цахилгааны тоолуурууд гүйдлийн трансформатор шалгадаг эталон тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг Швейцар улсын MTE Meter Test Equipment AG фирм. Төвлөрсөн бус суурин газарт зориулагдсан цэвэрлэх төхөөрөмж, цэвэрлэх байгууламж үйлдвэрлэгч Büsse, Bergmann зэрэг фирмүүдийн албан ёсны дистрибьютороор олон жилийн турш хариуцлагатай хамтран ажиллаж байна. Aquaterm фирм нь 80 мянган метр квадрат газар нутаг бүхий гурван үйлдвэрлэлийн газарт 450 гаруй ажилтан жил бүр дунджаар 48 мянган км шугам хоолой, 94 сая ширхэг холбох хэрэгсэл үйлдвэрлэн дэлхийн 100 гаруй орны хэрэглэгчдэд нийлүүлж байна. Stiebel Eltron. Technik zum Wohlfühlen. Stiebel Eltron фирм нь гэр ахуйн техник болон сэргээгдэх эрчим хүчний салбарт дэлхийн зах зээлд манлайлагч фирмүүдийн нэг юм. Уг фирм нь дэлхийн хэмжээнд 100 гаруй улс оронд 15 охин компани болон үйлдвэрийн цехүүд, дистрибьютор компаниудын хамтаар үйл ажиллагаа явуулж байна. Ультрасоник компани хүний нөөц. Бидний амжилтын түлхүүр бол бидний өдөр тутмын амьдралд дэлхийн стандартыг нэвтрүүлэхийн төлөө эрмэлзэл дүүрэн эрч хүчтэй үнэнч ажиллагсад юм. Бид герман чанарыг Монголд уриан дор дэвшилтэт техник технологийг нэвтрүүлэгч мэргэжсэн баг болох зорилготойгоор 30 гаруй ажилтан албан хаагчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Хамтын ажиллагааны хүрээнд Холбооны Бүгд Найрамдах Герман Улс, Швейцар зэрэг улсуудад инженер техникийн ажилтнуудынхаа мэргэжил ур чадварыг дээшлүүлэх зорилгоор байнга сургалтанд хамруулдаг бөгөөд улмаар түнш фирмүүдийнхээ мэргэжилтэнгүүдийг урьж ажлын байран дээрх сургалт авч угсрал суурилуулалтын ажлыг хамтран гүйцэтгэж байна. Харилцагч үйлчлүүлэгчдэд хамгийн тэргүүний найдвартай, чанартай, оюунлаг систем шийдэл бүхий техник технологийг санал болгож улмаар удаан хугацааны түншинд байхад бидний үйл ажиллагааны гол зорилго оршино. Бид бараа бус хөгжил дэвшлийг импортлодог. Хамтран ажилласан томоохон төслүүд. Оргил хотхоны дулааны узел, уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн хаягдлын аж ахуйн насосны станц, Skytel компани офисын барилгын дулааны узел, Эрдэнэтийн дулааны цахилгаан станцын халаалт халуун ус цэвэр усны шийдэл. Уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн хаягдлын аж ахуйн өргөтгөлийн усны насосны станцын халаалт халуун ус цэвэр усны шийдэл. Гандирис цамхаг дулааны узел, Апо хувьцаат компани офисын барилгын дулааны узел. Уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн Сэлэнгэ амралтын баазын барилгын. Халаалт халуун ус цэвэр усны шийдэл. Жигүүр Гранд компани Гранд Плаза офисын үйлчилгээний барилгын халаалт халуун ус цэвэр усны шийдэл. Суруга Монгол компани Орчлон 2 сургууль, Japan 5 орон сууцны хорооллын халаалт халуун ус цэвэр усны шийдэл. Mongolian Properties компани Нүхт Village хотхоны мохорын шийдэл, халаалт халуун ус цэвэр ус дулааны узлын бүтээн байгуулалтыг дурдаж болно. Яагаад ультрасоникийг сонгодог вэ? 2001 оноос хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт тэргүүний техник технологийг нэвтрүүлж, суурилуулж туршлагдсан учраас улс орон хүн ардын хэрэгцээнд тулгуурласан олон төслийг амжилттай хийж гүйцэтгэсэн учраас гүйцэтгэсэн төслүүдээ амжилттай хүлээлгэн өгч захиалагч байгууллагын итгэлийг хүлээсэн учраас ISO 2008 2009 чанарын стандартын шаардлагыг хангасан учраас бүтээгдэхүүнүүд нь агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооноос ногоон бүтээгдэхүүнээр шалгарсан учраас Ультрасоник компанийг хэрэглэгчид сонгож байна. Бид хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт тэргүүний техник технологийг нэвтрүүлэх зорилготойгоор бараа бус хөгжил дэвшлийг импортлодог. Бидний өрөө даруухан герман чанар Монголд. Бидний түнш барууны тэргүүлэгч фирмүүд. Бидний хүч цомхуу мэргэжлийн хамт олон.